Сайн байцгаана уу? AM Concept Store-аас өнөөдөр танд Gucci брендийн загваруудын талаар мэдээлэл хүргэж байна. Эхлээд Gucci Zoom-ийн загварын талаар мэдээлэл хүргэе. Алтлаг болон мөнгөлөг зүрсэн жижиг тэмдэглэгийг морины амгаа мэт детал дээр нэгтгэж өгснөөрөө устдаас ялгардаг. Rossov Zoom-ийн хөгжимчин аксессуар дизайнер уран бүтээлч коллекцийн muse буюу гол санаа болсон бөгөөд түүний нэрээр нэрлэгчээ. Тэрээр өөрингэсэн эрдэнцтэй хинээсч санаа зовхгүйгээр өөрийгөө илэрхийлдэг. Засваргүй хүчрэхэд шулуухан нэгэн үчир Gucci брендийн бүтээлч захирал Alessandro Michele Zoom-ийн коллекцийг бүтээх гол онгодыг өгсөн байна. Ажил хэрэгч хүчрэхэд төрхийг танд бүрдүүлэхэд энэ загвар туслах болно.